За, одоо сагсан бөмбөг бол үнэхээр монголчуудын нэг номерын сонирхдаг спорт болсон гарцаагүй. За, тэгээд Сүхбаатарынхаа талбай дээр, төв талбай дээр нийтэд нээлттэй дэлхийн стандартын талбай, дэлхийн дивжин ямар гэдгийг Монголд хажууд нь нүдэрээ мэдрэх юм боломжийг бас олгож байгаа. Тэрүүгээр бас бахархаж байгаа манай баг багийнхан, бэлтгэлж байгаа багийнхан. Энэ бол гайхамшигтай. Тэгээд гол одоо хэлэх зүйл маань бол ирээд багаа дэмжих юм бол манай багийн маань амжилт гарна. Нутгийн дивжээ гэж байдаг. Нутгийн дивжээ бол үнэхээр өөр. Дөрөв харж байгаа. Тэр нэг ах. Чи ямар сонио шалгалтанд асуугдах ч юм шиг л дээ. Тэр чи мэдээгүй ах бол яг болдгоо маяг гармууд мартчихдаг байхгүй. За. Тэр аа чи. Чамд ерөнхийдөө наа хувцас чи ер нь аятайхан зохиод байгаа юм шиг. Тийм ээ. Дараагийн хэрээр оо. Уурхад ажлал ер нь хийчихэр юм юу байна? Юу гэж төсөөлж байна? Оо, ер нь бүгдийг нь хийч. Бүгдийг нь чулуу зөөн. Чулуу батлана. Батлана гэсэн. Чулуу зөөн, чулуу батлана, том оврын машин барина. Тийм. Хаа хаа уурхайс мэлчлээ шүү дээ. Хэнийг хинтээ хоршуул болох вэ? Тэг тулаа хоёр болж байна уу? За тэгээ тэгвэл ариука анан хоёрыг яг туслах болж. Би яах вэ? Цаашаа. Чи өөрөө бүр хувцас өмсч. Тэгээд Өнгөцөл би ингэж өнгөцөл. Ингэж гой кофе удаг. Явж байгаа явж шүү яг нэг явж. Сайн уу? Хайсаар марих үү гэдэг. За. За. За, ингэж нэг шиг зүгээр дуу морохгүй шүү дээ. Яа, сайхан. Кофе. Бас Ходаан чи бүр Ингээл кофе нэрхлээ. Сүүнэх зэрэгэлөө. Кигэ. Таах гэдэг шүү. Дагаж таах гэдэг шүү. Energy resource. Юу жоохон зай авах гэсэн шүү дээ. Energy гэж. За ажиллаа. Energy. За. BD ахаа тийм яа. Тэг гэж байна. BD energy. Energy resource. За, баярлаа, боллоо, баярлаа, баярлаа. Харж байна. Юу юм? Юу гэж юм? Юу гэж байна? Мэдэхгүй шүү дээ. Уншилт. Энэ виса мэддэггүй юм байна. Англи хэлний боловсрлоо. Хаана юм шиг мэдлээсэн. Бурхан минь. Өөрөө явах юм. Та хэнийг л авч шít. Монако. Миний одоо нөгөө ингээд ингээд байнгын хүсч мөрөөддөг юм уу гэхлээр би ингээд яг нэг хожих ёстой бага хожичоод тэгээд нэг гоо ингээд тэрийгэ хөвтөж явах гэсэн л айгүйх боддог байхгүй. Тэгээд би бол одоо ер нь бол яг тэгж хөвтсөн баг нэг тохиолдол байхгүй. Ер нь бол дандаа нэг дутуу яг нэг өөрийнхөө нөгөө нэг хийх ёстой зүйлээ 100% хийж чадахгүйгээр одоо жишээ бодсон үр дүнд хүрч чадахгүйгээр дандаа ингээд дуусаад ингээд жоохон гутаагаал гардаг шүү дээ. Одоо зүгээр би яг ингээд Бүх юм аа нөгөө хийгээ дууслаа даа гэдэг ингээд нэг гоё тэргээд хэвтгийг л хүсэж байна. Хэвтчих байхаа баярлаа. За баярлалаа. За өнөөдөр Гамба шигшээгийн бэлтгэл дээр бас бэлтгэлийг хангалцсан цуг тоглолоо шүү дээ. Ямар хөө байв? Аа шигшээгийнх ер нь бэлтгэл бэлтгэл нэлээд сайн байгаа юм байна. Нэлээд өвчтэй байна. Одоо хэцүү юу? Одоо хэцүү. Юу од л ш. Сая яриа мараагүй л. Биш шүү дээ. Энд чинь зүгээр л Зүгээр л байдаг л юм шүү дээ. од биш энэ чинь зүгээр л юмаа хийж байгаа л гэсэн. Аа, Ажиллаа хийж байгаа гэж юу? Ажиллаа хийж байгаа. Баярлалаа. Гоё ажилт хийдэ шүү. Баярлалаа. Та мундаг шүү. Баярлалаа. За тэнд монхох ярилцлага өгч нэгтээ сонсохгүй байх шиг байна өөрхий. За эмэгтэй эрэгтэй шигшээ багийнхан маань бүгдээрээ хамтдаа ингээд уран ганд бэлтгэлээ хийж байна. За энэ сонголтуудаа хийж байна. Тэгээд ийш болохоор манай эрэгтэй багийнхан маань энд бэлтгэлийн тоглолт хийж байна. Хамтдаа харъя гэж хэлсэн. Дэлхийн аварга шалгаруулах тэмцээн эхлэхэд ердөө нэг 2-7 хоногийн хугацаа үлдээд байна. Бэлтгэл дээрээ бүтэн яг үндсэн тоглолт шиг л бүх ирч хүчээ зарцуулаад явж байна. Аа, ДК-ээс камер руу харалт юу вэ? Гал гал. Окей, тэгээд одоо яг Take your time, set it up, Adnan, set it up. Yes. За эмэгтэйчүүд маань болохоор энүүгээр бэлтгэл дуусаад ерөнхийдөө одоо сонголтоо хийж байгаа шиг байна. За бас үзлээ. За, эмэгтэй багийн өргөсөн бүрэлдэхүүн ерөнхийдөө 10 тамирчин дуудагдсан байгаа. Тэгээд бэлтгэл хийгээд ерөнхийдөө бараг 2-7 хоногийн хугацаа болж байна. Тэгээд одоо дахиад 2-7 хоног байна. Тэгээд өргөсөн бүрэлдэхүүнээр бэлтгэл хийгээ явчихнаа. Одоо бид нар чинь 10 л байгаа хаа. За мэдээж дэлхийн аваргын бүрэлдэхүүнээ бол сонгоогүй байгаа хэрэг. Тэр талаар та нарт ер нь ямар хон мэдээлэл байд юм бол тэр талаар хуваалцаач. Аа өргөсөн бүрэлдэхүүнээс мэдээж өрсөж байгаад яг дөрвөн шилдэг гэсэн тамирчнаа сонгоно. Тэгээд дэлхийн аваргын өмнө бас Women Series байгаа. Тэгээд Women Series Улаанбаатар, Amazons болон Mongolia гэсэн хоёр багаараа оролцсон. Тэгээд мэдээж бас Women Series-ийнхаа бэлтгэлийг давхар хийгээд дэлхийн аварга бэлтгэлийг давхар хийгээд тэндээс аль боломжтой сайн гэсэн одоо дөрвөн тамирчин өрсөлдөгчдийн бүрэлдэхүүн сонгох байхаа. Тэгээд бидний хувьд бол зүгээр л одоо урт бэлтгэлээ хийж хоорондоо өрсөлдөх тийм л одоо боломж байна да. Скотын талбайд тоглож үзхийг хүсэж байна. Тэгээд мэдээж чадахгүй байх юм бол мэдээж сайхан өрсөлдөө үзүүлээд үе сонгогдсон дөрвөн тамирчиндаа амжилт хүсээд тэгээ байж та. За яг л багийн лидер хүнээс гарах үг гэж бодож байна. Гэхдээ чи надад наа нэг юмны хатлаар ярьдээс наа чи яг юу юм би мэдэхгүй байгаа байхгүй юу? Чи лабубуг мэдэхгүй аам уу? Мэдэхгүй. Яагаад? Би чамаар линкийг явуул заяа. За наа чи яг юу вэ? Зөв хөөрхөн байгаас та хараач штэ. За хөөрхөн байна. Сак сак сак. Энэ яг яадаг юм? Яг ямар учиртай юм би ойлгохгүй байхгүй. Дэлхийн бүх хүмүүс л аваад байгаа юм шиг байх юм. Та дэлхийн бүх хүмүүстэй хөл нийлэж алхаж чадахгүй байна. Угаасаа Алхаж чадахгүй байна. За баярлалаа баярлалаа. Баярлалаа. Мундаг шүү баярлалаа. За үнэхээр насаараа ярьслага өгсөн ийм өөр байдаг. Ямар амар юм бэ? За бэлдсэн юм уу? Ерөөсө бэлдээгүй юм чинь шууд ингээд цаанаасаа ундардаг. За өөрөө өөрөө авч маа. Өөрөө яа. За өөрөө өөрөө авч маа. Өөрөө Манай кадра маань шинэхэн аа болсон. Аа болсон мэдрэмж ямар байна? Аа бол мэдрэмж бол энэ хорвоо дээр хамгийн бас гайхалтай мэдрэмжүүдийн нэг юм байна. Тэгээд би өмнө хизээч тийм мэдрэмжийг авч байгаагүй. Тэгээд бас үнэхээр гайхалтай байсан. Тэгээд тэрнээс хойш миний ертөнцийг харах өнцөг, амьдралыг харах өнцөг бүр ингээд шал өөр болсон. Үгүй ийм их хайр байд юм уу л гэж бодож байна. Яг үүндээ тэр нэг жижигхэн амьтныг хараа те ингээд бүр ямар их хайр бүр ингээд хараал байгаад баймаар те. Жохон урт удаан ингээд 3 4 цаг унтах гэт нь магадгүй санаж манаад ч юм уу те. Тэ одоо би ингээд байрлцсан бол хүүхдээ санаад өдөр болгон зургийг үзэл байж байдаг шээ. Уг нь энэ ч одоо ах гэр бүлийнхаа одоо дүүнер мүнрээрээ хүүхдээ харуулдаг ч та тий. Тэгсэн чинь хулан юу болж байна? Миний дүүгээ харахгүй. Энэ угаасаа хизээч За, одоо тэнд байна. Хаана вэ? Тэгээ ингээ явж байгаа. Дүү мө харан зөөд байхгүй. Нэг хаяа тэг ирж удлаа нэг бэлэг өгчөө л тэгээ. Битсэн бэлэг өгөөд байна. Бэлэг өгөөд. Ямар хөөрхөн юм бэ гэж. Тий. Яг үндэ бол одоо төсөө дараах үе бол маш хэцүү үе шүү дээ. Ер нь бол сэтгэл санааны үед айгүй докторгүй тий. Энэ хүн хэцүү үед намайг ойлгоод тий. Ингээд намайг дэмжиж миний ажил амьдрал карьерийг тий. Ингээд дэмжиж өөрийнхөө дуртай зүйлээ хийгээд явахад нь үнэхээр 100% дэмждэг. Чамдаа маш их баярлалаа. Тэгээд маш их хайртай шүү тий. Тэгээд дэлхийн аваргыг чадвал ирж дэмжиж үзээ жоох хэцүү байх л та 2 сартай хоёр тий. Хүүхдээ бол ирж болохгүй шүү дээ. Чихэн мэг. Тэгээ би хоёрынхаа төлөө тоглоно. За, баярлалаа. Ер нь одоо энэ ярилцлагыг авснараа би танаа гэр бүл нэлээд аятайг нэр хүнд болчих шүү. Баярлалаа. За, энэ хэдэн хандаж нэг сэтгэлийн нэг гүнд байгаа нэг гоё үг хэлчихэж. Дараа нь бас дэлхийн аваргаас өмнө үзээд бас уйлчих юм билээ. Аа, яг л тэгээд хийдэг юм эцгээрээ те. Чаддаг юм ал эцгээрээ. Тэгээд хоцсон ч хожигдсон ч үргэлж одоо хойно бугуусаа байх болно. Бид нэг гэр бүл. Тэгээд эрэгтэй эмэгтэй бүх багийнхандаа бас одоо сэтгэл зүйн дэмжлэг өгөөд ч юм уу одоо тэгээд бүх зүйлээрээ туслах бэлэн байна. Тэгээд тастаач явж байна. Тэгээд урагшаа гэж хэлээ да. Юу ч гэсэн хайртайг хэлчих яах вэ? Эмиг ажиддаг хайртай ч юм билээ. Хайртай шүү. Яа. Өөрийгөө ийм өнцгөөс харж ирсэн баха. Харж байгаагүй. Аятайхан л царай төстэй хүн биш. Хадаа хард юм. Сүүл таны нөгөө англиар яриад байдаг айхтар FIBA-гийн бичлэг чинь гараад их юм. Тэрийгэ үзээд дурсам сэтэрч байна. Би тэр нэр амар гомддөг шүү дээ. FIBA намайг миний нэвтрүүлгийг хийнэ гээд 3 ирж байгаа байхгүй. Тэгсэн чинь надад орчуулагч өгөөгүй. Тэгээ өөрөө явсан шүү дээ. Өөд гүтсэн орчуулагчтай байсан бол өсөө гоё гоё юм ярихгүй. Гэхдээ та бол хандсан л да. Тэр бол хандсан. Тэр бодлоо шүү. 1990 оны хүний англи хэл хандсан л да. Юу вэ штэ? Та тэгээд за гэртээ гадны тавиулагчдыг авчирдаг юм байж өөрөө очижсэн тохиолдол байна одоо Серб мербд очиод аль эсвэл те Нидерланд энэ тэнд Харин тэр тал дээр харин Европ очиж ёстой юу гэж. хийж өрөхгүй нөө. Хинч өрөхгүй байгаа юм шиг. Өрөөлөгнөөс очиод яах вэ те? Нэг очичмаар л байгаа байхгүй. Нэр өрж байгааг юм те? Үгүй яг очиороод гэдэг л дээ тэгээд Худлаа. цаашаа худлаа. Яг би нөгөө Сербээр очиод сүдэр чинь нөгөө шиг хоол молонд ороод алсгүй сэтгэлээ. Бас тэгдэм юм уу? Тийм юм. Гайгүй шүү дээ, дайггүй. Тэр тал дээр бас гайгүй. Та хэд хоорондоо ямар хэлээр ярих вэ? Таны унгаа англиар. За. Нэг хөгжөлтэй явдал. За. Тэр нөгөө Кристинад нөгөө нэг юу яадаг вэ? Кристина. Кристина гэдэг нөгөө Одоо Кристиано Роналдо юу? Кристина чинь Косово үү? Косово. Эмэгтэй юм уу, эмэгтэй юм уу, тамирчин юм уу? Кристина гэдэг хот хот хот. Аа. Сэргийн дуу. Хүн харин би хүн яриад байгаа. Косовогийн За, хот хот, байхгүй. окей. Кристина гэдэг нөгөө Кристина чэднээс бас оролцсон. Кристина гэдэг юм уу? Кристина. Кристина. Аа. Тэгсэн тэнд нэг гайд байсан маа. Тэгсэн манайс нөгөө Стивтэй явжсэн болоо. Стив бас гайдтай байнга холбогдоод явчихсан шүү дээ. Би нэг өдөр нөгөө бэлтгэл дараад их өсөөд байхаар нөгөө гайд нь байж байхаар нөгөө нэг хаана бид нар хоолоо идэх өдрийн хоолоо идэх вэ гэж асуудаг байхгүй. Тэгсэн над руу аим гай хараад идэх. Би аимхандаа л англиар ярьсан байхгүй. Гайга хараад идэх. Тэгсэн чинь нөгөөдөөс I cannot speak in Mongolia гэж авдгийг. Манай Тэгэнгүүт нь би гайхаад Стив өө Стив энэ яаж ойлгоцоод байгаа юм бэ чи би ойлгож чадахгүй. Юу яриад байгаа юм наа чи англиар ярьж байгаа шүү дээ гэж авдгийг. За за. Энэ хүн дэлгэр ням гэдэг хүн байгаамаа. Мундаг хүн л дээ. Өгсөн бас. Өгсөн бас. За за, мундаг хүн биш гинэ, баярлаа. За, энэ хүн бол одоо Монголын төдийгүй юу гэдэг юм бэ хаа? Монголын төдийгүй Азийг бадсан саксны гоё reel хийдэг хүн гэд хэлсэн бохгүй юу? Азийн аваргад урилгаар Азийн аварга Жедагийн урилгаар видео гэж. Одоо юу? Тий. Энэ зод 8 сард болох Азийн аварга мэднэ үү? You know Jeddah IC Cup. Монголын баг өрсөлдөж чадаагүй мэднэ үү? English is better is no brother. Yes. Йоо, энэ хараа штэ энэ араа. Энэ хувь Бүгдээрээ бичлэгт оръё. энэ ингээ хувийнхын дрон гэж байгаа бохгүй юу? Хувьдээ дронтой. Байгууллагын дараа шүү хүрм юмтай хайч. Хүүр минь за орсоо. Бид нар дээрээс ингэж харагдаж байгаа юм уу? Би аана байж. За, энэ араа хөөрхий. Аа, энэ хөөрхий амьтад анх удаага дрон харж байгаа. Байгууллагын дараа юмтай хайчваа. Байгууллагын дараа шүү. Оо, ой, чи гэс дөрөвдүгээр ороод нэг дэлгүүр хаач үгүй юу? Автобус ирж гинүү? Чи нэг ирж гинүү? Тэ нэг үлээ. You know Mongolian hoop. You know. You know Mongolian Hope, you know DZ, you know DZ volleyball, you know DZ wrestling гэж. Сагсны ямар нэгэн шагнал гардуулах үеүдээр тэр нэг ах яагаад дандаа урд нь зогсоод идэм бэ гэдэг аах камерны урд. Та яагаад зогсоод? Одоо тэгвэл зайлдаг юм. Би харин зайлдаг. Одоо би хооллох нэг өөр төр гэсэн line татж байгаа тэрний гар зогсож идэг. Зүгээр тэр line ы ард л байж. Тий, тий. Энэ тэр чигээрээ 3 улсын 3 Монгол улсын бүх дэлхийн аварга маргын бүх дизайныг хийсэн. Хажууд нь одоо тэр өөрөө зурагч. Одоо энд болохоор манай дотоодын холбооныхны маань ингээд гоё өрөө өрөө гэх юм, энэ өрөө юу юм бэ гоё. Энэ одоо асар тэ манай холбооны Монголын 3 3 холбооныхны маань одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа хэсэг юм байна. Юуны шиг гардаг. Харч. Ха 803 дээр тавьда кино үзье. Оо, хөлөн мөг PSN 2. PSN 3 дээр баг би гарч байгаа юу? Яа. За за, энэ тайлбар их явж байгаа энэ хэсэг маань байна. Оргил мөнх та эдгээр нь хэдийнэ сайн мэдэх бах уу? 3 эсрэг 3-ын манай Монголын ёсшилдэг тайлбарлагчдын маань нэг шүү дээ. За за, нэг иймэрхүү ингээд энэ хэсэг юм байна.